Сайн байцгаана уу? Эрхэм үзэгчдийн өдрийн амланг айлтгая. Өнөөдөр 5 сарын 13-ны лав гараг. Вашингтон ДС-ийн хотод одоо өдийн 1 цаг болж байна. За ингээд та бүхэнд цайны цагаар уламжлалтаагаа мэдээний төвчийг өргөж байна. За ингээд 5 сарын 13-ны өдийн 1 цагийн байдлаар дэлхийд нийтдээ 4,390,000 гаруй хүн одоо коронавирусын халдвар авсан гэж ойлцогдоод байна. Харин нас орсон хүний тоо 295,335 хүрчээ. За ингээд дэлхийн томоохон эдийн засгууд энэхүү тахлын хөлд нэрвэгдэж улмаар эдийн засгийн маш хүнд нөхцөлд орсон байдалтай байгаа. За харин Америк нэгдсэн улс нэг цагийн байдлаар халдвар авсан хүний тоо 1,414,789 хүрчээ. Нас орсон хүмүүсийн тоо 83,870 хүрээд байна. За ингээд Америк нэгдсэн улсад тахлын хөлд хамгийн их нэрвэгдэж байгаа. За 50,000-аас дээш хүн уншлагдсан мужуудад 1-дүгээрт нь Нью-Йорк мужуус. За ингээд 2-дүгээрт нь Нью-Джерси. За ингээд Иллинойс, Массачусетс, Калифорниа, Пенсильвания гэдэг мужууд одоо ихний 5 байрт орж байгаамаа. За ингээд бид бүхний харж байгаачлан үндсэндээ 2-3 сарын хооронд одоо байдгаар барьж туугаад байгаа Америк нэгдсэн улсын эдийн засаг мужууд энэ одоо тахлын улмаас үүссэн хүн байдлаас хэрхэн одоо гэтлэн давж гарах вэ? Энэ одоо эрчимтэй огцом онолтыг яаж зогсоох вэ гэдэг тал дээр толгоо ашиглаж за ингээд толгоо ашиглаа зогсохгүй бас зарим нэгэн арга хэмжээг авч эхэлж байгаа маа. За тийм учраас эдийн засгийн одоо бүрэн зогсонд байдалд ороод байгаа мужууд эдийн засгаа буцаан сэргээх хүссэн хүсээгүүд бизнесүүдийг одоо ажилтанд оруулах чиглэлээр ажлуудыг хийж эхэлсэн байна. За жишээлбэл Калифорни мужуус 6-7 одоо хотуудыг зарим чиглэлийн бизнесүүдийг буцаан нээхийг зөвшөөрсөн байгаа. За эдгээрийн нэг жишээ бол Лос Анжелес каунти өнөөдрөөс эхлэн далайн эргийг хязгаарлагдмал байдлаар одоо олон нийтэд нээж байна. За хязгаарлагдмал байдлаа гэдэг нь зөвхөн далайн эргээ гүйх, алхах, усан сэлэх байдлаар одоо хүмүүсийг далайн эргээр очихыг зөвшөөрч байгаа юм байна. Мэдээж амны хаалт зүйлсэн байхыг албан ёсоор шаардаж байна. Харин далайн эргэ дээр олон нийтийг хамруулсан юм групп одоо үйл ажиллагаа, тухайлбал группоор тоглодог спорт зэрэг одоо оргилсан хэвээрээ байгаа юм байна. За ингээд ашимд өртөхөд Лос Анжелес каунти одоо стей хоум буюу гэртээ байх нь албан ёсны захирамжийн хүчинтэй хугацаа ирэх 5 дахь өдөр ингээд дуусгахар болж байгаа. За өнөөдрийн гарч байгаа албан ёсны мэдээллээр энэхүү одоо стей хоум гэдэг зөвлөмжийг цаашаа дахин сунгана. Магадгүй 7 сарын сүүл 8 сар хүртэл сунгаж магадгүй гэдэг ийм мэдээлэл бас явж байгаа маа. За ингээд нэгэнт Калифорни мужийн тухай ярьсны одоо ташрамдуулж хэлэхэд Калифорнигийн Алемета гэдэг каунтид таахрын мэдэж байгаачлан Tesla компаний том одоо мега үйлдвэр байдаг. За тэгвэл энэ тус одоо каунтид үйлдвэрүүдийн одоо хаах ийм захирамж хүчинтэй үйлдвэр үйлчилж байсан. За тэгвэл Tesla компани одоо захирал Elon Musk одоо энэ захирамжийг эсэргүүцэж за тухайн компаний үйлдвэрийг одоо буцаад нэг зөвшөөрөл өгөхгүй бол үйлдвэрүүд ачаад одоо Калифорни мужаас нүүнэ гэдэг ийм сүрдүүлэг хийгээд байсан юм аа. За тэгвэл тухайн орон нутгийн засаг захиргаа Tesla компанитай тохиролцоонд хүрсэн байна. За ингээд дараа 7 хоногоос эхлэн Tesla компанийн үйлдвэрүүд зарим одоо үйл ажиллагаа бага зэрэг багасгасан байдлаар дахин үйл ажиллагаагаа одоо нэхийг зөвшөөрч байгаа юм байна. За ингээд ямар ч байсан Elon Musk сүрдүүлсний эцэстээ сансандаа хүрч байгаа юм байна. За ингээд энэ хооронд Virginia мужи 5 сарын 15-наас эхлэн зарим одоо бизнесүүдийг мөн одоо хязгаарлагдмал хэмжээнд буцсан одоо ажилтаа авахыг зөвшөөрч эхэлж байгаа маа. За эдгээр нь одоо social distancing хийх боломжтой ийм бизнесүүд curbside одоо pick up буюу зөвхөн одоо хүмүүс custom руу гаднаас өөрийн захиалсан бараа бүтээгдэхүүнийг аваад явах боломжтой. За ингээд мөн одоо шууд хүмүүстэй харьцдаг бизнесүүд тухайлбал өсчин, хомсны салон гэх мэтлэнгээр эдгээр бизнесүүд нь зөвхөн одоо appointment-оор хүмүүсийг хүлээн авах, улмаар амны хаал заавал зөөсөн байх гэсэн нөхцөлтэйгээр одоо буцаан нээгднэ гэдэг ийм мэдээлэл өгч байгаамаа. За ингээд энэ ташрамд ортоход Virginia мужийн stay home албан ёсны захирамжийн 6 сарын 10 хүртэл
хүчнтэй байгаа. За ингээд тэрвээ 6 сарын 10-нд энэ хүү Stay Home захирамжаа сонгогдохгүй болвол төрийн зарим байгууллагууд үйл ажиллагаагаа сэргээж магадгүй байгаамаа. За ингээд энэ 5 сарын 15 бол үндсэндээ Virginia мужи буцсан одоо хэвийн горимд орох эдийн засгуудаа сэргээх төлөвлөгөөний эхний одоо үе шат нь хэрэгжиж эхэлж байгаа. За ингээд 6 сарын 10-нд тухайн цаг үеийн байдлаас хамаарч 2 дахь үе шатыг эхлэн ингээд 6 сарын 10-наас хойш хэрвээ Stay Home гэдэг энэ захирамж одоо цааш нь сунгах шаардлагагүй үзэх юм бол бусад бизнесүүдийн мөн сэргээхийг зөвшөөрөх болтой байна. За ингээд энэ хооронд мөн одоо Virginia-гийн сургуулиуд намар сургууль орох үед хичээл онлайнаар эхэлж магадгүй гэдэг. За ийм одоо муу талаас нь бодож бас бэлтгэлээ базааж эхэллээ гэдэг. Ийм мэдээ бас өнөөдөр өглөө явж байгаамаа. За тэгвэл Washington мужи мөн одоо эдийн засгийн буцаан сэргээх юм үе шаттай төлөвлөгөө гарган хэрэгжүүл байгаамаа. За тэгвэл Washington мужийн захирагч нь дараагийн 2 дахь үе шатыг эхлүүлэхийг зөвшөөрсөн гэдэг мэдээлэл явж байна. За ингээд тос мужид эдийн засгийн сэргээх 2 дахь үе шатаа хэрэгжиж эхэлж байгаа тоолдогдуулж одоо энэ үе шатанд та дараах 8 каунтиг үйл ажиллагаагаа одоо сэргээх зарим одоо бизнесүүд ресторануудыг 40 чадлынхын 50% хүртэлх одоо хэмжээгээр буцаан одоо онгоохыг зөвшөөрч байгаа юм байна. За эдгээрт нь Stevens, Wakakum, Escamania, Ferry, Pend Oriela, Columbia, Garfield, Lincoln. За ингээд сонсон нэртэй каунтинд байдаг юм байна. За ингээд ямар ч байсан эдгээр 8 каунтид бизнесүүд буцсан одоо ажилдаа орж тухайлбал ресторанууд өөрийн бүрэн хүчин чадлын одоо 50%-аас хэтрэхгүйгээр одоо кастомрууд үйлчлүүлэгчд авах боломжтой гэж одоо заасан байгаамаа. За ингээд энэ шаардлагын хажуугаар нь одоо эдгээр ресторанууд үйлчлүүлж байгаа бүх одоо үйлчлүүлэгчийн хувийн мэдээлэл болон хаяг утасны дугаар зэрэг мэдээллийг нарийн бүртгэж авч явах ийм одоо үүрэг өгж байгаа юм байна. За ингээд энэ мэтлэнгээр бусад можуудад мөн одоо үе шаттайгаар эдийн засгийн буцаан сэргийг аль болох хурдан одоо эдийн засгийн уналтыг зогсоох, ажилгүйдийн төвшин одоо хязгаарлан зогсоох тал дээр тал талаасаа одоо хичээнгүүлэн гэж ажиллаж байна. За эдийн засгийг маш хурдан хугацаанд буцаан сэргийг бизнесүүдийг ажилд орох зөвшөөрөл өгөх энэ бол цагаан ардын буюу инфляцийн одоо барьж байгаа бодлого. За гэтэл нөгөө талаас нь эрдэмтдийн мэрэгжлийн хүмүүс эдийн засга ингэж буцаан сэргээх гэж ингэж адгах нь одоо их хүнд үр дагавар хүргэж болно. За магадгүй одоо тахлын одоо тархалт хяналтаас гарах юм болвол энэ нь эдийн засаг одоо унж байснаас илүү одоо хор уршигтай байж болно гэдэг ийм анхаарал ойлгыг одоо дахин дахин гаргаж байгаа. За ингээд энэ болж өрнөж байгаа үйл явдлуудаас харах юм бол одоо ерөнхийлөгч Дональд Трампын засгийн захиргаа нилийн хүнд байдалд байх шиг байна. За ингээд сонгууль хаяанд ирсэн энэ цаг үед одоо вирусын тархалт баг хяналтаас гарч олон сая хүн өвдөж, олон мянган хүн өдөр бүр одоо нас барж байдаг. Гэтэл хажуугаар нь үндсэндээ 2-3 сарын дотор эдийн засгийн баг илгээрээ хэвдсэн дахиад өвсөл байдал муудах ийм төлөвтэй байгаа юм аа. За мөн үүндээ зэрэгцээ дэлгэлэгчийн одоо улс төрийн сөрөг хүчнийхэн одоо эрчимтэй довтлосоор байгаа. За ингээд өчтөний мэдээнд бас дурдж байсан ерөнхийлөгчийн болон түүний одоо харьанд байдаг бүх компани санхүүгийн бүрэн тайланг конгрессийн байнгын хороодод авч танилцуулах ийм өсөлтийг одоо ерөнхийлөгч эсэргүүцэж улмаар одоо дээш шүүхтэр энэ маргаан хүрээд яг одоо энэ цаг үед дээш шүүхтэр ерөнхийлөгч дийлхүү конгресс дийлхүү гэдэг ийм маргаан болж байгаа юм аа. За өнөө өглөө Америкийн нэгдсэн улсын одоо мөрдөг товчоо буюу FBI мөн одоо Cyber Security болон дэд бүтцийн аюулгүй байдлыг хамгаалах агентлагаас хамтарсан юм мэдээлэл гаргаад байгаа юм аа. За энэ мэдээлэл дурдсанаар Америкийн нэгдсэн улс үйл ажиллагаа явуулж байгаа. Тухайлх юм бол одоо COVID-19 ирэхүү вирусын одоо эрдэм шинжилгээний ажлыг идэвхтэй хийж байгаа лабораториуд болон их сургуулийн одоо лабораториуд эрдэм шинжилгээний одоо төвүүдэд Хятад болон Ираны зүгээс кибер дутлгоо ирс одоо ихссэн байна. Улмаар хятадууд энэ COVID-19-ийн вирустэй холбоотой ийм эрдэм шинжилгээний судалгааны ажил нэвтрхийг завдаж байна гэдэг ийм одоо албан ёсны мэдээлэл гаргаад байна. За ингээд бид бүхэн мэдэж байгаа Америк хятадын болон Америк Ираны харилцаа бол тийм сайнгүй байгаа. За дээр нь бидний бас өдрөөр анзаардаггүй нэг зүйл бол энэхүү одоо харилцаа сайн байсан ч гэсэн
Кибер дайм бол одоо цаг минут мөч тотом одоо өрнөж байдаг. Тийм учраас API болон төрөө дээд үйлдвэрлэлийн цаг агентлаас гаргасан мэдээлэл бол огт цоошин одоо шокнд оруулах юм мэдээлэл биш юм аа. За магадгүй энэ бол улс төрийн зорилго агуулсан ийм мэдээлэл байх гэж бодож байна. За ингээд дараагийн мэдээ Uber компанитай холбоотой мэдээ байна. За миний одоо өмнөх мэдээ нь бас гарч ирсэн Uber компани одоо энэ COVID-19 үед бизнес нь одоо эрс зогсон байдалд орсны улмаас асар их санхүүгийн алдагдал хүлээж байгаа. Үүний улмаас яг төв офис болон салбар офисуудад ажилладаг одоо хүмүүсийн ажлаас нь халахаар бэлдэж байна. Улмаар олон хүн халах одоо энэхүү ажил зориулд нийт 20 сая орчим долларыг одоо сан үүсгэсэн гэж мэдээлж байсан юм а. За тэгвэл энэ мэдээ одоо үнэн бол таарлаа. За өчигдөр Uber компани одоо захирлууд ажилчдаагаа одоо Zoom-ээр одоо шууд уулзалт хурал хийх үеэр нийтдээ 3500 ажилтныг одоо аль биесээр халж байгаа гэдгийг уулзалтын үеэр одоо дуулгасан байна. For the foreseeable future, our business will be smaller as fewer people are taking trips, and our size will have to be rationalized based on business need. Right now, the rides business is down by more than half due to COVID-19. With trip volume down, the difficult and unfortunate reality is there is not enough work for many frontline customer support employees. As a result, we are eliminating 3,500 frontline customer support roles. Your role is impacted, and today will be your last working day with Uber. You will remain on payroll until the date noticed in your severance package. За ингээд Uber компанийн одоо төв офис болон бусад салбар офисууд дээр одоо ажилладаг нийтдээ 3500 хүн ажилгүйчүүдийг нэж хилжиж байгаа юм байна. За ингээд өнөөдөр бас олон нийтийн анхаарлын төвд байгаа нэг мэдээлэл үйл хөдлөл хөрөнгөний зах зээлтэй холбоотой. За ингээд 4 сард үйл хөдлөл хөрөнгөний зах зээл ямар байсан бэ гэдэг ийм тоо мэдээ одоо олон нийтэд тодорхой болж байгаа юм байна. За ингээд эдгээр тайлбар мэдээнд авагдсанаар Вашингтон ДС-ийн хот орчмын одоо тойрсон мужууд болон одоо хотуудын дунд хийсэн судалгаагаар үйл хөдлөл хөрөнгөний зах зээл өнгөрсөн мөн оныхтай харьцуулах юм бол дунджаар 19% орчим уналттай байгаа гэдэг ийм мэдээ гарсан байна. За ингээд үйл хөдлөл хөрөнгөний зах зээл хамгийн одоо өндөр уналттай байгаа бүсүүдэд Вашингтон ДС-ийн хот 31%, за Арлингтон хот 25% та бордуулалт буурсан гэдэг ийм мэдээлэл гарсан байна. За ингээд Америкийн эдийн засгийн уналтаа зогсоогүй цаашаа уналт үргэлжиж магадгүй байгаа. А тийм учраас мөн одоо үйл хөдлөл хөрөнгөний зах зээлийн уналт цаашаа үргэлжлэх баха. За гэхдээ энд бас нэг сонин ийм тайлбар байгаа маа мэрэгчлийн хүмүүс хийж байгаагаар. За тодорхой бол өнгөрсөн жилийн одоо яг энэ үетэй харьцуулах юм бол нийт одоо зах зээл дээр байгаа үйл хөдлөл хөрөнгөний тоо 37.4% одоо унсан гэдэг ийм бас баримт байгаа байна. За эндээс ямар дүгнэлт хийж болох вэ гэхээр хэдийгээр үйл хөдлөл хөрөнгөний зах зээл уналттай борлуулалтын хэмжээ буурсан боловч нөгөөтэйгөр мөн үйл хөдлөх эд хөрөнгөний нийлүүлэлтийн хэмжээ бас эрс багассан байгаа учраас түрүү дээр зөвсөн 37.4% багассан байгаа учраас энэ нь магадгүй одоо үйл хөдлөл хөрөнгөний үн өсөх ийм одоо нөхцөл бүрдүүлж магадгүй маа гэдэг ийм бас тамиг явж байгаа юм аа. За ингээд дараагийн мэдээ өчигдөр бүгд найрамдах намын одоо олонх бол гацсан намын бүлгээс за Америкийн нэгэн улсын түүхэнд байгаагүй асар их одоо өртөгтэй ийм одоо шинэ хуулийн төслийг одоо танилцуулсан гэдэг өчигдрийн мэдээнд дурдсан. House Democrats are introducing the Heroes Act, named for our heroes, whose provisions are largely based on the four previous bipartisan bills we have passed. За энэ Heroes Act гэж нэрлэж байгаа. За 1800 хуудас ийм одоо авраг одоо том хуулийн төсөл байна. За тэгээд энэ хуулийн төсөлд орсон зарим чухал заалтууд нэг ялангуяа одоо хэрэгжиж байгаа CARES Act-тай баг зэрэг харьцуулж ингэж одоо үзэхээр шийдсэн юм аа. За ингээд энэ хуулийн одоо төсөл тусгаснаар гол төлөв одоо мужийн болон орон нутгийн төсвийн алдагдлын нөхөх нэмэлт санхүүжилт илгээх. За тэгээд frontline workers буюу одоо тэргүүн өнгөнд ажиллаж байгаа
ажилчдын нийгмийн халамжийг шийдэх, улмаар цалингийн нэмэгдүүлэх, хортой орчинд, аюултай орчинд ажилласан нэмэгдэл цалин олгох гэж байгаа. За ингээд зарим төрлийн оюутны зээлийг одоо бүрмөсөн чөлөөлөх, за одоо CARES Act-ийн хүрээнд оюутны зээлүүдийн одоо хүүг тооцох болон иргэн төлдөө зогсоосон байгаа. За тэгвэл энэ одоо хуулийн заалтыг цааш нь дахин сонгох. За Medicaid бол Medicare даатгалын одоо санхүүжилтийг нэмэгдүүлэх. За мөн одоо төрөөсөн байрны амьдарч байгаа болон одоо mortgage-ийн төлбөртэй хүмүүс тэднийг одоо хамгаалалтыг дахин одоо сунгах. За хамгаалалт гэдэг нь eviction order хийхээс татгалзсан одоо mortgage төлч чадаагүй улмаас foreclosure хийхийг хуулиар хөргөлсөн байгаа маа. За тэгвэл эдгээр одоо хөргөлсөн хугацааг цааш нь дахин сунгах гэдэг ийм залт орсон байна. Гэхдээ хуулийн төсөлд одоо mortgage-ийн болон төрөөсөн төлбөрт зориул шууд одоо бэлэн мөнгө олгох заалт байхгүй байгаа боловч CARES Act-ийн хүрээнд олгож байгаа stimulus check-ийг дахин олгоно гэдэг ийм залт орсон байнамаа. За ерөнхийдөө stimulus check буюу тусламжийн мөнгө олгох нөхцлүүд нь одоо CARES Act-тай тун төстэй. За ганцхан ялгаа нь хүүхдүүдэд $500 одоо урд нь өгж байгаа бол одоо шинэ хуулийн төсөлд хүүхэд болон dependent хүмүүст $1,200 тооцож олгоно гэдэг. За ийм төсөлд тусгсан байна. За мөн одоо ганц бие хүнд 1200 гэр бүлд $2,400 олгох энэ заалт нь хэвээрээ байгаа юм байна. За мөн одоо тухайн заасан олгын хэмжээнээс дээш гарсан тохиолдолд олгож байгаа мөнгөний тоог одоо бууруулах энэ шатлал мөн хэвээрээ тусгагдсан байна. За мөн одоо CARES Act-ийн хүрээнд ажилгүйлийн тэтгэмжтэр нэмж 7 хоногийн $600-ыг 7 сарын 31 хүртэл олгохыг заасан байгаа. За тэгвэл сая CARES Act гэдэг шинэ хуулийн төсөл тусгаснаар энэ одоо 7 хоногийн $600 нэмж олох энэ одоо санхүүжилтийг 2021 оны 1 сарын 31 хүртэл сунгая гэдэг ийм одоо төсөл оруулсан байгаа юм байна. За ингээд CARES Act-тэй харьцуулах юм бол шинэ хуулийн төсөлд дараах хэд хэдэн зүйлийг одоо сайжруулсан, за өөрчлөлт хийсэн байгаа юм аа. Нэгдүгээр нь CARES Act-ийн хүрээнд мөнгө олгохдоо 17-оос доош насны хүүхдэд олгоно гэж заасан. Улмаар одоо таксн дээр dependent гэж мэдүүлсэн ийм насны турш хүмүүс огт хамаарахгүй. Мөн одоо 17-оос 23, 24 хүртэлх насны одоо коллежийн оюутнууд одоо огт хамаарахгүй гэж үлдсэн байгаа. За тэгвэл шинэ хуулийн төсөлд эдгээр хүмүүсийг одоо бүгдийг нь хамруулахаар ингэ тосгсон байгаа маа. За тухайлбал tax буюу татварын бодлон дээр dependent гэж мэдүүлсэн бол тэдгээр dependent хүмүүс нь бүгдээрээ $1,200 тэтгэмж авна гэж тосгсон байна. За ингээд тухайн хуулийн төсөлд бас нэг оруулсан чухал өөрчлөлт бол Social Security дугаартай холбоотой. За одоогийн өчн төгөл төр хэрэгжиж байгаа CARES Act-ийн хүрээнд нэр нөхрийн хэн нэгэн татвар төлөгчийн дугаартайгаар tax бодуулсан болоод одоо хэнэн ч мөнгө өгөхгүй ингэж үлдээж байгаа. За тэгвэл шинэ хуулийн төсөл тосгоснаар хэрвээ эхнэр нөхрийн хэн нэгэн Social Security дугаартай бол тухайн Social Security дугаартай хүнд мөнгө олгоно гэж тосгсон байна. За тийм учраас Америкийн иргэд хууль бус цагаач хүмүүстэй уу статус ко хүмүүстэй гэрэлсэн нөхцөлд энэхүү тусламжийн мөнгөнд тавнгаж чадахгүй байна гэдэг. За энэ одоо гомдлыг энэ хуулийн төслөөр шийдвэрлэхээр тусгсан байгаа юм байна. За ингээд дашрамд өртөхөд энэ CARES Act-д 11 сард болон ер нь төрийн сонгуулийг шуудангаар авах энэ тогтолцоог одоо нэвтрүүлэх за үүн шаарлалтад байгаа хөрөнгийг одоо хуулийн хүрээнд шийдэж өгөө гэдэг ийм саналаас явж байгаа юм байна. За ингээд дашрамд өртөхөд энэ хууль болол 5 дахь өдөр санал хураагдана. За ингээд төлөөлөгчдийн танхим дээр олонхоор төрийн барьж энэ хуулийг одлоо баг батлах байх. За ингээд энэ хуулийг одоо сенатын төвшин болон ерөнхийлөгч цагаан ордон бол дэмжихгүй байгаа. Сенатын олонхын бүлгийн ахлагч Мич Маккенел гэдэг хүн аль хэдийн байршил илэрхийлсэн байгаа маа. За энэ хүний хэлж байгаагаар одоо өвчин төгөл дээр хэрэгжиж байгаа CARES Act-ийн хүрээнд зарцуулж буй хөрөнгийн одоо үр дүнг үзэж байж дараачийн алхмыг хийнэ. За одоо Америк нэгдсэн улсын одоо үрийн хэмжээ Америк нэгдсэн улсын нийт эдийн засгийн одоо хэмжээтэй төхөж очсон байна. За тийм учраас ийм одоо замбраагүй баруун солоогүй цатсан ийм өрлөгөн байдалтай одоо цэг тавьж жолоогоо татцгаая гэсэн ийм утгатай мэдээлэл хийгээд байгаа маа. За ингээд энэ хуулийн санал хураалт 5 дахь өдөр болно. Ингээд 5 дахь өдрийн санал хураалтын дараагаар энэ сэдвээр та бүхэнтэй мань дахин уулзах болно. За ингээд мэдээний төгсгөлд өчигдөр гарсан 40 мянган грин карт
40,000 green card гэдэг мэдээтэй холбоотой ийм одоо тодруулаг анхааруулга маягийн мэдээ хийхгүй бол бас болохгүй шинж тэй байна. За ингээд энэ бол би өчигдөр мэдэн дээр маш олон удаа хэлсэн энэ бол хуулийн төсөл. Хуулийн төсөл төсөлдөө одоогоор яг конгрессийн хэлэлцэх ийм хуулийн одоо жагсаалтанд ороагүй байгаа ийм одоо түүхий төсөл юм аа. Зөвхөн би өөрийнх нь мэдэн дээр бол маш анхааралтай маш олон удаа хэлсэн байгаа. Хүмүүс одоо үндсэн хүмүүс маш сайн ойлгосон байх гэж бодож байна. Гэтэл нөгөөтэйгөр Facebook дээр одоо энэ хуулийн төсөл одоо батлагдлаа гэдэг мэдээлэл яваад байх юм аа хүмүүсээ. Ийм байж болохгүй ээ. Мэдээллийг одоо маш улс ортой анзаарч хүмүүст зөв мэдээлэл бүгдээрээ өгөө гэж одоо уриалж байгаа юм аа. За ингээд Facebook дээр өчигдөжингээ одоо нэг мэдээ явуулсан. За бараг л одоо 40,000 грин картыг Монголын эм сүлэгч нар төхөр болчлоо. Таахан бараг чамдаан суваа бэлдээд байж байгаа гэсэн утгатай ийм мэдээлэл одоо явж байна. За энэ бол буруу. За ингээд түүний доор хүмүүс одоо нарийн утсыг мдээгүй хүмүүс маш их орж ирж сонирхсан байдлаар ийм зүйл байгаа маа. За энэ бол маш буруу хандлага шүү хүмүүс. Ийм шүүлтүргүйгээр мэдээлэл ингэж олон нийтэд түгээж болохгүй ээ. Одоо үзэж байгаа, уншиж байгаа мэдээлэлээ дуустал нь үзэж, дуустал нь уншиж байж тухайн мэдээний одоо яг үнэн бүдэг байдлыг одоо олж авнаа. Тийм учраас тухайн мэдээг бүрэн ойлгоогүй байж ингэж олон нийтийн сүлжээгээр тараах нь буруу шүү гэдгийг одоо энэ дашрамд анхааруулж байгаа маа. За дахин дурдхад 40,000 грин картыг эмнэлгийн ажилчдад олгох энэ хуулийн төсөл зөвхөн одоо түүхий төсөл байгаа. За энэ бол дэлхийн бүх хүмүүст хамаарна, дэлхийн бүх орнд хамаарна. Тийм учраас хэрвээ энэ хууль батлагдлаа гэж үзэх юм бол одоо энэ шалгуур, хэлний мэдлэг зэрэг маш нарийн шалгуур тавигдах нь ойлгомжтой. За тэгээд хуулийн төсөл цаашаа хэрхэн үргэлжлэх тухайн үед нь одоо бодиттой үнэн мэдээллийг би энэ хөө суугаараа тавханд үргэлжлүүлэн хөрсөөр байх болно. За энэ дашрамд дуртахад хуулийн төсөл хууль батлагдах энэ одоо явцыг маш сайн ойлгож мэдээлэл хүмүүст хүргэхгүй болов энэ нь одоо хүмүүс ташаа ойлголт төрөх ийм одоо нөхцөл болоод байгаа юм аа. За мэдээллүүдийн хэсгүүдээр явж байгаа ихэнх мэдээлэл нь гол төлөвөд хуулийн төслүүдийн тухай их мэдээлэл явж байгаа юм аа. Proposal. Хууль propose хийсэн гэдэг мэдээллийг одоо social site дээр тавьдаг. Тэрийг нь хүмүүс шууд хууль батлагдсан байдлаар хүлэн аваад, хүлэн аваад зогсохгүй бусдад түүнийг одоо мэдээлж байгаа гэдгийг бас анхаарах хэрэгтэй юм аа. За ингээд хуулийг одоо конгрессийн хоёр танхимд хэлэлцэж улмаар конгрессоос батлагдсан нөхцөлд ерөнхийлөгч Дональд Трамп гарын үсэг зурж баталгаажуулдаг юм аа. За тийм учраас хууль гэдэг маань одоо конгрессийн хоёр танхим дээр нь нэмэгдээд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч ийм гурван одоо хатуу шалгуур даваг туулж яж гарч ирсэн эрх зүйн баримтыг хууль гэдэг байна нэ. Түүнээс өмнө нэгдэж байгаа бүх зүйл хуулийн төсөл гэдгийг одоо энэ дахин анхааруулж байгаа маа. За ингээд өнөөдрийн үдийн мэдээгээ та бүхэнд хүргэлээ. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах хүртэл түр баяртай.